ар тууцоо үзүүлж байна. Зохиолч Чадра Балын Лодоо Замб. Чулуун. Эрхлэгч дуудаж Дулма, чи оч нэгдлийн тухай өгүүлэл бичжээр 10 жилийн ойн удахгүй болно. Маргааштай багтаж онгоцоргаар аймгийн төвөөс замын машин олдох байх. Ингээд томилт өглөө. Тэндээс би шууд плед аваад гэртээ харахад 5 цаг болж байв. Нөхөр маань хийдийн ирж хоолоо хийгээд хүлээж байлаа. Маргааш би хөдөө явлаа. Аа, тийм үү. Хоолоо хийд. Ингээд нөхөр маань ногоотой шарсан бах өмнө минь тавив. Хоол идэж байхад нөхөр маань авч явах хувцас хунар дэвтэр харандаг хайрцагт минь хийж явцсав болов. Миний нөхрийн нэрийг Дорж гэдэг. Бие бэлдэр тэгш дөрлгөрнүүд шулуун бөгөөд нарийн хамартай гатгансан буржгар үстэй хинж харсан сайхан нэр. Бид хоёр нийлээ 5 жилийн нүүр үзэж байна. Дорж хотын нэг эмлэгт тасгийн эмч хэдэг олон таван өггүй мэрэгжлээсээ өөр юм сонирхтгүй ёстой л гүнд үгүй хүн. Дорж аватаа нэг мэсэн 5 өг хэлж орхилоо гэж таних нүхтэн хожигнан тоглодөг юм. Ер нь ажилд тэр тусмаа гэрийн ажилд тун сан айхтер нимбаж хүнд. Намаг бол ажилд хүрэгдгүй. Тэрж байдгаа хүүгийнхэн ховцыг хүрдэл өөрөө эсгээд машин дэж өргдөг. Хүн хийсэн юм сэтгэлд нь огт тохирдгүй. Гэвч голж өөлдгүй. Харин дуушгүй дахиад хийчихдэг. За тэгээд заавал гаруул хамар хоолон өвчний тухай ном уншдаг. Мэргэжлийн явд олноос хоцрохгүй. Гэхдээ гарамгаа эмчгээд хани сонинтч магтагдж байгаагүй. Театрт шинж үжигтэйг нь хоёулаа явах уу гэхэд анхны үе аа тийм үү болий дөө түгээр яахам гэдэг байсан. Дараа нь аа тийм үү чи очил дөө гээд нэг бол гэрийн ажил хийж эхэлдэг эсвэл нөгөө хамар олон өвчний тухай ном уншдаг. Анхандаа би ганцаараа явдггүй байлаа. Нэг удаа албатж байгаа театрт хамт очисон. Хоёр дахь үзэглээс нь эвч хээж 3 дугаар үзэгдэл дээр нь хацаар дааж эхэлсэн. Түүнээс хойш театр кинонд ганцаараа явдаг болсон. Намайг Артис Сердек гэж огт байдгүй. Суугаад 2 жил гаруй болж байсан юмсан. Яадгийг нь харах гэж нэг удаа жүжиг үзэж ирээд би манай баруун байшингийн нэг харгуу дээр ирлээ. Ёстой л хангархан хингэрэг юм. Би тэр годомжин зөгсөж мөн чих ярьлаа. Гадаа сартаа дулаан сайхан байна гэхэд аа, тийм үү. Хоолц халуун бий гэхээс өөрөө гаргаагүй. Манах үр орой болтол оролдоод ирэхдээ манай сони сарвчлагч гомбо намаг үргэж өглөө. Бид хоёр нэг юмн дээр зэрэгд. Ёстой сайхан дурлал бол их толстой Аннаны Воронсковийн өгсөн сэтгэл гэж байна. Миний бодход нэг талаасаа гарсан хайр сэтгэл хичнээн гүнзгий өнөнж байвч жаргалд хүргэж чадахгүй болохоор сайхан дурлал болж чадахгүй. Хайр сэтгэл бол харилцсан өндөрч баймамж баяжин цэцгэлж жаргал жаргалын их сарвалж болж байдаг үлээ. Чи юу гэж бодож байна? Бидний хэн маань зөв бэ? Ингээж би асуу. Аа, тийм үү. Бүгмэд. Халуун савнд цай бий шүү. Ингээд хүүгийн тайлсан цамцанд товч хатан эхэлсэн бэлээ. Анх суух гэж байхад цөөхөн өвхтэй даруу юр босын бүрэг айтайхан хүн санагддаг байсан. Энэ бүгэнд сэтгэлд минь таалагдсан. Одоо бол тийм биш. Үннийг хэлэхэд Доржиг дугараасаа яриасаа гэж үлэмж хүсдэг. Хорогоос чи юу хүсэх вэ гэж асуувал би Дорж дуушуутай ярьж баясдаг надтай хамт чи кино үздэг болоосай гэж хүсдэг гэж хэлэн дээ. Яргасан инээн баясгсан гэж хүссэн мөрөөдөгтөө Доржиг илдвэр өгдөж үзвч болохгүй болохоор уур мэн гөрж хэрэлдмээр санагдаад хата өгч хэлдэг. Гэвч Дорж дими үг хэрэггүй гэхээс өөр хариу дуурдгүй.
Хэдийгээр би гэрийн ажлаас хөндөй байдаг боловч энэ гэрийн эзэгтэй болохоор явах юм загах хэлэх юм байлгүй яах вэ? Энэ ч усраас түүнийг тэгэрэ үнийг ингэрэ гэд нилээд юм ярсник дөрж дамигтат нь заачгүй ёо ч үгүй сонсож байгаа дуусгаад мэн. Энд чи өглөө эрт явна амрый. Ингээд хамар холон өвчний тухай цусаа намаа бариад гэвтлээ. Тэр номыг булааж аваад тарих төрөөгөө балбаж орхимаар санагдсан боловч маргааш явах гэж байж яршигдаа гэд болов. Иш чааваста өдөрт нь олно болий 10 үг инеж байгаа сольдөгсөн бол би ямар жаргалтай байхсан бол гэд би босов. Дөржин хөвд ширээн дээр байдаг шаазан хүүхэн бид хоёр ямар ялгаатай юм бэ? Түнтэй ярдгуутай адил надтай ярдгүй. Дүүний шорог өглөө болгон арчдаг. Миний ховд цанарыг угаагаад эндүүдэж өгдөг. Ер нь энэ хүн надад янг хайрын сэтгэлтэй болов уу гэж би өөрөөсөө олон дахин асуусан. Дөрж миний төлөө юу ч хийхээс боцохгүй гэдгийг би олон юмнаас эргэл зэвийн мэдсэн. Дөрж намайг бурхан шиг тагдаг. Ингээвч янгийн хайр өмнөөс өөр юм хүсдэг мөрөөддөг бололтой. Янг хайрын сэтгэл бол бэлэн хоол идээд авч өгсөн гоё ховцос өмсөд цомцэн суугаас өргөн дэлгэр удаа агуулгатай зүйл бололтой. Дөрж өглөө эрт бас хоол цай хийж өгөө. Дараа намайг онгоцны хатуусанд хөргөж өгөөд явхад минь сайн яваарэ гэд хоцорсон. Нэлээд яваад хатуус зүүн тийш эргэх үед эргэж харвал гараа даллан зогсож байлаа. Саяхан богдуулын оройг шүргэн алдаж өндрөө авч байсан мөнгөн цагаан онгоц удалгүй алсхол аймгийн төвийн буудал дээр газардангүйсээр цогсов. Би жижиг хайрцгаа авч аймгийн төв ороод намын хорооны зөвхөн хүмүүстэй уулзсан ирсэн хэрэгэ ярьж явсаар үдийн нар хэлбэх үед үлсэж амдсан гэдсээ дүүрэгээр хоолны газар орлоо. Үүшлэгч хэдэн залуухан хүүхний нэг нь надаас захиалга аваад удалгүй халуун хоол өмнөх ширээн дээр минь буй болов. Гүүд нэгдэж богнохон саарал цав өмссөн толгой нүцгэн дунд зэргийн нуруутай залуу орж ирээд хоол хүлэн авдаг жижиг нүхний дэргэд зогсож байсан үйлчлэгч нарт хандан. Хүүхнүүдийн амгалан гайлтгай өвгөн чинь өлсөх гэдэг зүгээр л та нарыг хамж аваад өмхөж өрхмөр байна гэлээ. Хүүхнүүд инээлтэн хөгжиж хизээ ирээ сайн явж ирүү хэмээн ам амандаа шогтолтов. Хоол өгдөг нүхээр нэг залуу өнгөтэй цохон инээмсэглэж чулуун чи хүрээд ирвөө ажил үдэмжтэй сайн бидстэй гэлээ. Ямар хоол зоглох вэ? Чиний өгсөн бүхэн нада амттай байдаг болохоор юу ч яах вэ? Харин төрөгхөн шиг залгуулж үзээрэй. Тэгвэхгүй бол гал тогон чин давхиж өрөөд өөрийг чинь өмхөж өрхөн шүү. За яршигда одоохон ингээд цугуйсан бүхэн баяртай талдарав. Чулуун нэг үйлчлэгч хүүхэд өөд харснаа. Наадах үс чинь чамд ямар сайхан зөхөө вэ? Чамд богн үс зөхнө гэж өвгөн чинь хэлсэн биз дээ. Ингээд баруун газар руу нь унжсан тог үсийг засав. Бас нэг хүүхний магнат дээр зөөлх нь эсэсна. Чамааг битгий туурах харж бай. Энэ сайхан өргөн тал шиг магнат чинь үер дидэгдсэн ч ялах шиг үрчлээд суучдаг юм шүү дээ. Одоо дэргэд минь дахин туурах харсан байвал чанга няслэн. Ингээхэд өвгнөд хөвжөлтэй нэлдэв. Ерөн чулуун энхэн хоронд үйлчлэгч бүхэнд сэтгэлийг баярлуулсан үг хэлж амжав. Хүүхэн хүн өөрийгөө сайхан гэхэд баярлдаг нь хорвогийн ёс болохоор чулууны магтаал хүүхэн бүхний сэтгэлийн баяр талархлын уцыг дөргөлөө. Тэгэд чулуун том том ирмэг алхаж миний дэргэд ирээд хоол чинь амттай байгалтгүй. Энэ сандал эзэнгүй болоо суй болох уу гэлээ. Эзэнгүй баярлаа. Ингээд чулуун цуваа тайлж сандлынхан ард дээр тоход тавтасов. Хорвоо гэдэг мөн алаг юм да. Миний гадуур цавийг заавал тайлуулж өгүүлсэн үйлчлэгч нар юу ч дурсангүй. Утсан чгүй чулууны өмнө харсан бүхний харааны шүлс аяндаа гармаар шүлттэй холбий болов. Хоолоо халбагдан авч өмхөд жажилснаа. Дочно. Үргэлж ийм хоол өгөөд байвал өгүн чин муу цан сураад аймгийн төвөөс гарч чадахгүй нь болно шүү. Ингээд хөвжөлтэй энэ.
Хүмүүн хоол өгдөг нөхөр толгоогоо гаргаж, хижээ шийсэн хоолыг минь таалж байгаад баярлаа. Ингээд хөвжөлтөө хэлв. Чулуун авчирсан хоолыг эдэд дуусгаад нэг хүүхэн уламж сайхан шүлгүү хоол авчирч өгөөд. Таныг нөгөө ренцэн гоо ирэхгүй яагаа юм бол гэж байдаг шүү. Гэлээ. Чулуун тэр хүүхэн удаарч том цагаан шүдэй яралцуулан инээснэ. Нэгдүгээрт чамд та гэж хэлүүлэх ботал өвшөрсөндөө гомдож байна. Хоёрдугаарт өгүн чинь борбог өсөхгүй хөдөө яваад нэг л зав гарч өгдөггүй. Одоо ингээд л оч нэгдэл явах боллоо доо. Гэлээ. Би их зөвдөс мөн хард суугаад хоол идэж байгаа залуу ирэг хулгайн өдөр ажиглав. Дугуурх бор царайтай өтгөн хар хамсаг үе гаргаж самсан гэлгар үс тогтож ядсан хурц нүд нь золбоотож сайхан чир гэдгийг нэмэлтгүй хэлж байлаа. Над руу харж зөөлхөн дулаан инээмсэглэснэ. Манай аймгийн хоол амттай шүү гэв. Миний өмнөч яах вэ? Дунд зэрэг ийл юм. Харин таны өмнөх бол амттай сайхан хоол бололтой. Танд ийм хоол цагаалж өгөх үү? Баярлаа, цадсан. Та хотоос ирсэн үү? Тийм ээ, хотоос ирсэн. Нууц шөл хэрэг зэрэг хэндүүлээ. Хэдийн зам хааш гэлээ. Оч нэгдлийн 10 жилийн ойд очих гэж явна. Зам нээлж дөрөв хавирч байх шиг дээ. Хизээ явах вэ? Хизээ явахаа мэдэхгүй л байна. Унаа ирэндээ. Бидэнтэй хамт явахгүй юу? Багтах болов? Багтаж үзэн дээ. Баярлаа. Баярлах юу ах вэ? Ийм сайхан хүүхэнтэй хамт явах болцог алдаж ярихгүй гэлэн болоод агуй цусан дээр байлгүй дээ. Үнэхээр явахыг хүсвэл 3 цагт хөдөө явахын удирдах газрын хашаанд очиорой. Ингээд үйлчлэгч нэг хүүхэн тандаж. Өвгөнд цай авчирч ивэл ажигч нь ачтан захиж өгнө гэжээ. Өмнө хэлэхэд энэ хөвжөлтэй яриа залуу миний сэтгэл таалагдж байлаа. Би үлдсэн хоол аль болохоор ааж мэдлээ. Ингээвч чулуун хүүхнүүдтэй бас орж гарч байгаа хүмүүстэй яриад хоолоо маш удаан идэх болохоор тавг аяг хоосон болсон би аргагүй гадагшгарлаа. Намрын ихэн сарын хурц нар ертөнцийг удахгүй төрж ирэх хүйтнээс өмнө нэг сайн ээж авъя гэсэн юм шиг гийгүүлнэ. Торох хөлгүй цэнгэр тэнгэр цайвртан бүлээн салих газар руу минь байн байн үлэн. Цагаа харвал хоёр өнгөрч гурав шахаж байлаа. Над явах газарч байсангүй. Би өмнө хэлгээд явах хүсэлж байсангүй. Хайрцгаа үдний дэргэд тавин энэ тэрийг харан зогсов. Гэтэл чулуун гарч ирээд тамхи хасааж авснаа намайг хараад энэ юмсэглэв. Би өөрийн мэдлгүй харин энэ юмсэглээд түүндээ ичиж царай минь барав. Ийш тийш явсан хүн чулуунтай ярьж түүнийг нилээд саатуулв. Одоо 3 болох гэж байна. Өдөрдох газар хамт очие. Машин удахгүй гарах байх. Ингээч чулуун миний хайрцгийг шууд аваад явхад хонь усны хөдлөв. Гэтэл эргэж хармаар санагдаж харагдвал ингээвчээр 3 гүүхэн инээмсэглэн харж байх нь нүдэн тосов. Би алгаагаа төгөрсгөн чулуунтай мөр зэрэгцэн явах зур оч нэгдэл холуу гэж асуув. Сайн явбал маргааш өдийн алдад төрнө. Та малгаагаа өмсөж намарч гэсэн нар гэмтэн шүү. Малгай байхгүй л дээ. Ачир байхгүй юу? Нэрэн тэгэх юм байна. Ингээд би төрөвчнээсээ альчуур гаргаж боо. Таних шиг сайхан шанхтай хүнд ингэж боовол гоё байх та. Ингээд чолон барьж явсан харцгаа тавьж альчуурыг минь засаж өглөө. Мэд хоёрыг очиход алсын аянда бэлэн болсон машин хүлээж байлаа. Дээр нь 50 гарсан бололтой 3 өгөн, 3 буюу 4 хүрч байгаа болов гэмээр хүүхэдтэй 30 гаруй насны нэг эмэгтэй. Сайхан суусан бололтой эрийн 2 залуу байлаа. Чулуунтай бүгд мэдлв. Зарма, чи хүүтэйгээ кабин сууж орх. Би дээр сууна гэж чулууныг хэлгээд хүүхэдтэй хөвхөн дуртай нарахгүй баярлан машинаас бууж кабин суугаад чулуун тусалж өглөө. Чулуун надтай зэрэгцэн суугаад жолоочд гандан. Өвгөн, манай хар дээрч миний муу хүүтэй хайрцаг хоёрыг аван шүү. Бугаа авсан биз? Юмыг яаж мэдгэв? Гэж хэлв. За за, онгорхоо хөрнөө авсан. Гэж жолооч нэмсэглэн хилээд машинаа асааж хөдлөв.
Нилээд хэдэн айлын орон сууц бололтой тоосхон байшингийн өмнө очиж зогсоход чулуун босож инээмсэглэн "Оршигрээ, та бүхний гэртээ өрмөр байна. Гэвч 10 хэдэн хоног эзэнгүй байсан ордонд оруулахтай сэтгэл зовж байна" гэд буу. Одолгүй алсын замд гарлаа. Жолоо нэгэн хэсэг ошин шог ярьж бүхнийг баясгаж байснаа нам боловч цэвэрхэн холгоор дуу аялав. Дуулж байгаа дуун энэ залуу хөнгөн хөнгөжм дортой хүн юм гэдгийг илчилнэ. Тал газрын өвгүй замд хурдан авч 51 машины мотор хөнгөнөж алтан шар зам ард мань үлдэнэ. Тэгж явтал нар хэдийн жаргад үдшийн зэвэргэн сэлэх ноосон замд цов давхар болсон өмссөн торгон тэрлгийг нэвтүүлээж аргагүй л даарч эхлэв. "Та даарч байна уу?" "Та гэсэнд битгий гомдорой. Ам хагараагүй болохоор тэгж хэлж байна. Хүсэл минь чи илгэмээр байна." "Та гэсэнд гомдох юу байх вэ? Харин даархал шинжтэй." Жолон машины кабин цохиж зогсоогоод "Дулаан яв бол мянганлаа" гэж дулааж авцгаа. Ингээд том хүрэн сав авч садлаад шин харн оосон даваа өнгөтэй хурган дотортой дээл гаргаж үүнийг нэмрээд яв. "Шин юм шүү" гэд надад өглөө. "Зүгээр зүгээр" гэж би хэлэв. Гэхдээ би дараагүй гэж нэрлэгснээс биш, харин хүний сайхан дэлэг замын үлэн шороо болохоос эмээсийн хэрэгэ. Жолон хариу дугуйлгүй дээлээ надад нөмөргөж өгөөд "Дулаан тавтай явж болох юмыг даарч биеэ шийтгэх хэрэг юу байх вэ?" гэлээ. Машин цааш хөдлөв. Машины донд хэрд нэхий дээл нөмөр суусан ирэм хоёр байн байн үнсэлтгэн бусдад өгөө мэд харин надад мэдэгдэж байлаа. Цөм юм дагуурлаж өмссөн учир дулаачилж зарим нь толгоо хайлж гарлаа. Чулуун нөгөө саарал замснаас өөр юмгүй явна. Надад дээлээ өгчхөд өөрөө дарах нь дээ. "Зүгээр, чамайг дулаан явуулж байгаадаа баярлсан, сэтгэлээ өмсөд даарахгүй байна" гэж хариулсан боловч чулууны инээсэн хөвжөлтөө царайнч гэлэлдсэн хоёр нүдэн даарч байгаагаа нууж чадсангүй. "Хоёул хоож нөмөрхөө. Тавыг чинь алдуулах байх та. Зүгээр хаанаас?" Ингээд бид хоёр нэг дээл хувааж нөмрөв. "Зоо төгнө чи дулаан газраа олоод авлаа" гэж нэг харху энийг хэлэв. "Та атаргаж байна уу?" "Бүгд өвжилтэй" энийг сэглэв. Чулуун зогсолтгүй юм ярина. Замын аялалд очирсан явдал тохиолдсон унсан номны тухай ярина. Уран хөвжөлтэй бөгөөд хашрыг нь тааруулан сонирхолтой ярих тул хичнээн боловч сонсоход ой тэмгүй ачаа. Салхины жиндэг их болж дарга дотом бид хоёр бие биендээ наалдан сүлдээ. Чулуун миний араар гараа гаргаж тэрч яхад битгий ингээд давтлан ирсэн гарыг нь зайлуулах гэтэл "Даарч ядарч яваад юун ч догшин юм те" гэж хэнийггүй нэмсгэснэ. Хань хананд гихчээр илжилчэндэ халуу бодрч явах шиг сайхан юм хаан байхав ингээд улам наашин сов. Нэг хэсэг хүний яриа тасархад би зөөрөмлөн толгоо хайлж эхлэв. Чулуун чанга тавирч авснаа. "Дэрлээд ундлаа, миний мөр азж чадахгүй" ингээд хазар доор мөрөө тавьж эхлэв. Нэг зэрхэд машин зогсоож чулууны илгэнд толгоог нь тавруулсан байлаа. Цочин өндөө. "Ашгүй чи сэрв үү? Бууж нүдний хорой гаргаад өглөө цааш явна" гэж чулуун хэлв. "Харуул бусад маань цөм буужээ." Машин нэг давхар байшингийн өмнө зогсож байсан бөгөөд хэд хэдэн гэгээвчээр гэрэл гарна. Сумын зочид бодолд ирсэн ачаа. Урдтар чулуун үсрэн буугаад намайг тосож буулгав. Зочид бодлын олон ортой том тасалханд ороход настай гурван эрэгтэй хүн жолоочийн хамт тос бүртээ ор эзлээд унтах гэж байлаа. "Та хүүхдтэй эмэгтэйтэйгээ хамт хажигийн өрөөнд орж унталтай" ингээд зорчигчтай машин ирэхэд сайхан нөрнөөсөө салаад бүтэн зэрч чатаагүй байсан үйлчлэгч эмэгтэй хэлээд ханцгаараа амаа таглан эвчээснэ. Миний ар зогсож байсан чулууныг олж хараад "Өө, чулуун та ирсэн юм уу? Сайн явж байна уу?" гэж хэдэв боллоо.
Миний дэргэдэ би тий ившээж байэ гэж хэлсэн биш үү лөө? Наад үсээ зас. Таны гэрсэн гэж мэдсэнгүй шүү дээ. Над бол гойдог, бусдад бол хамаагүй юм биз дээ. Тэгвэл би баярлаа. Харин эрэгтэйчүүдийн чигэнд наад хөгч нь ойлгохтой сонсогдохгүй байгаа байх та. Би ч яг уу эрэг нас уулаг зас гэгч болсон хүн. Харин залуу жолоочийн чих рүү хатгаж байгаа байх. Ингээж нэг хар хүн хэлэхэд бүгд инээлдэв. Чиний загсан уруулын бодгийг авчирсан. Ингээд өөрөөсөө цаасанд боосон бодог гаргаж өгөөд. Дахиад ирэхэд эвшээ бол бодгоо эргүүлж аван шүү. Ингээд дөрөлгөр нүдэ тоглон инээмсэглэж үйлчлэгчийн мөрөөр тэврөө. Юу болсныг мэдэхгүй харин үйлчлэгчэд өгсөн бодгийг шүүрч аваад шидэж орхимаар санагдав. Гэвч дараа нь энэ бодлоо санаад инээд хөргөх шиг болов. Би үйлчлэгчийн заасан өрөөнд ороход чулуун дагаж ирлээ. Өглөө 8 цагт басвал болно. Эмбэд энд жаахан садна. Аа тийм. Хайрцгийг чинь оруулаад ирээ. Ингээд чулууныг гарах гихтэн. Хэрэггүй. Ойр зуур хэрэг болох юм. Энэ цанхүнд би гэлээ. Чулуун битгий яваасаа гэсэн бодол сэтгэлд минь орж ирлээ. Ингээд л. Та сайхан амраарай. Би ч таны л айлтай очиж цай уугаад унтах юм. Ингээд чулуун гарахад үйлчлэгчтэй гаж гарлаа. Нүрээ угааж ирээд орондоо орсны дараа хөвгөлтэй өгнээс чулууны тухай юм асуумар санагдаад байлаа. Гэрлийн антрах уу? Та энэ залууг таних уу? Аа, зоо техник чулуун уу? Тань нь. Хөдөө аж ахуйн дээд сургууль төгсөөд л энд ирсэн. Өнгөрсөн жил аймгийн ерөнхий зоо техникч болсон. Хөгжилтэй сайхан залуу. Нэг их нэртэй байсан түүнээс нэг хүүтэй. Өнгөрсөн жил толгойн эргэсэн тэр хүүхэн хотоос ирсэн залууг дагаж явчихсан. Чулуун сайн хүн болохоор ямар ч үг өгүүлэл гаргаагүй. Харин нэг үе сэтгэл санааны хувьд их хүнд байсан дээ. Заримдаа гөлрөө өвчтэй юм шиг явдаг байсан. Нүгт нь ярьж хэлж өгсөн өгснөөс болсон юм уу? Аль мартагдаж байгаа юм болов? Өнгөрсөн авраас хуучин чулуун бий болж байгаа юм. Хүн чулууны их эзэг дээр байдаг. За, айны ус тавтаа унтээ. Ингээд босож гэрлээ унтраа. Чулууны тухай юм асуугаад баймаар байлаа. Ингээвч за энэ улс тавтаа унтий гэсэн үг миний хүслийг хүлж зогсоо. Нойр минь хулжаа, сэтгэл минь нэг л сайхан ачаа. Чулууны ирсэн зөвлөөдөөс дараалан бодогдож дөрн байн байн харагдана. Ингээвч орсон сарны гэрэл үүдэн дээр тосно. Би түүний ширтэн өдрийн болсон явдлыг бодон хөвдөж байх үед заримдаа тэр үүд нэгдээд чулуун орж ирэх юм шиг санагдаж байлаа. Хэдий дүнснийг бөөмөд нэг сэрэд цаг харавал 6 болж байлаа. Босож гар нүрэ угаагаад гадагш гарав. Годомжлон барьсан цагаан байшингууд намун бөгөөд дулаан өглөөний цэвэрхэн хорвоод үзэсгэлэнтэйч их юмсэгч харагдана. Би авсаар годомжны нөгөө талд гарлаа. Хойдох ингрийн өөрт нэлээн олон гэр цагаан мөг шиг бөмбөнг харагдах бөгөөд заримаас нь хөх утаа сониглан байна. Би тэр гэрүүдийг харан нэлээ зөксөв. Айл нэгэнд нь чулуун унтаж байгаа болов гэж бодогдно. Гэвч хижнээн зогсох үү дээ. Буцаж явсаар цашд бодлын өнгөрсөн годамжны нөгөө үзэрт нь гарлаа. Ингэж явахтаа хэд хэдэн хүнтэй тоглолцсон боловч чулуунтай таарлцсангүй. Дахин буцаж явтлаа цашд бодлын зэрэгэлдээ байсан хоолны газар нэгтгэхэд хоол идлээ. Хамт ирсэн нөхөд маань орж ирсэн боловч чулуун гарсангүй. Хоол идэж гүйцээд гарч бас л годамжаар явж байтал нэгдлийн гүцэтгэх захиргаа гисэн аягта урт цагаан байшингаас 30 гаруй насны нэг ирийн хамт чулуун гарч ирлээ. За, зоо техникч буцаад ирэхэд чинь би яг л таны хэлснээр хийчихэд бай. Ингээж хамт явгч хүн хэлэхэд та нара сайн ярилцал да. Ашиг гарах байх гэж бодогдох юм. Ингээж чулуун хэлв. Яранда болоод намайг харалгүй анцааша иргсэн тул би ард нь хоцрох болж аргагүй л доо. Сайхан унтуу. Сайхан унтлаа, сайхан унтуу. Зоо төгнөгч унтж чадаагүй байх уу? 5 цагт надтай хамт орж ирээд ярьсан. Одоо бол нэг дууслаа. Унтаж хоосон сайхан зөө төдөлж урам хугарснаас унтахгүй юм бол дээр байдаг юм. Гэхдээ нүдний орж гарсан. Та хоёр танилц. Сумрэгийн дарга. Энэ бол сумны сар үйлчлэгч. Гэж бид хоёрыг танилцсны дараа дарга бидний гертэ очиж цай авахыг өрөө.
Би цай ууж хоол идсэн хэлсэнгүй. Урилгыг баяртай хүлэн авч явлаа. Замда чулуун үхрийн шин хашааны тухай ярина. Бодвол байшинд ярсэн гэрээний өргөжлөл бололтой. Бас тэр хашаанд ямар нэгэн нуурын дэрс ашиглавал хямдуулах тухай тэр дэрсийг яаж сүлжих тухай ярьж байлаа. Нэглийн дараа бидний машинд мань үргэж өгөхөөр явхад би үнэндээ дургүй байлаа. Гэтэл ашгүй нэг хүн ирж тэр нэг дагуулан явхад чулуун бит хоёр өлдөв. Эмчиний наадах үсэг чинь ингэж оруулснаас сулхан сүлжээд унжууж орхивол тохиолдсон хүн бүхний өвдөг өөрийн ирэхгүй нугарч байгаа юм байна та. Одоо бол эхний чүл нугарахгүй юу? Ханаас та миний өвдөг бол мөлхөчих гэж л байна. Гэтэл байшингаас хамт явагчад маань юмаа баран гарч ирээд бидний ирээд тасрав. Би шууд боосон үсээ салавтар сүлжээд унжуулмаа санагдсан боловч одоо эвгүй санагдаад тэгсэнгээ. Харин тэрээр оч нэгдэл дээр очиод яг л тэгж амжилсан бэлээ. Биднийг очиод оч нэглийнхэн баяртай бэлдэн хүл болж байлаа. Чулуун жахав бүгддээ хэзээний танил болохоор түүнтэйч уулзаж минь дамраа мэдэлцэн үүнтэйч уулзаж ажил төрөлгөн. Харин намайг нэглийн удирдлагатай танилцуулж өгснөөр барахгүй баярын уяар сомын төвдэр өргөдөн ирсэн тэргүүний хүмүүстэй уулзах болгож өглөө. Би зочд буудлын нэгэн өрөөнд орж хончин, үхэрчин, адуучин хүмүүстэй ярилцсан хідэн дэвтэр юм бичиж аваад завандаа хоол идэж орой наар шингэх үед ажлаа дуусгаад чулууныг ирлээ. Гэтэл тэр нилээ зайтай баргад дээр барьж байгаа шин хашаа үзэх гээд явчихсан байв. Хонь ус нь ямар санагдаж явна ирсэн боловч алдсангүй. Учир арга буюу байрандаа ирж тогтөргүй. Гаран орон баахан хөлгөж байгаад шин дундын үед хүнжилдэ орж ивсэн боловч бас л удтал унтж чадаагүй билээ. Маргааш нь хүмүүстэй ярилцсан тэмдэглийн дэвтрээ таргал болж байсан авч сэтгэл минь нэг л дундуур тогтргүй ачаа. Ямар ч юм хийсэн нэг юм дутагдаад юу дутуу билээ гэд эргэцүүлэн бодоход бодохгүй хүсэхгүй хийсэн ганц зүйл санаанд ороод байдаг үе уншигч таньдлав тохиолдсон байх та. Яг тийм байдал над оногдов. Орон баярын хурлын өмнө чулуун ирж би удтал хүлээсэн ихтэйгээ уулцсан хөвгчийг баярлоо. Хурал дээр чулуун тэргүүлэгчдийн ширээн зөөсөн болохоор би олны дотроос гагцгүй түүнийг нүд салгалгүй ширтэн соох завшаан алдав. Ингэж байхдаа би дурлал хайрын сэтгэлд алхам алхмаар эзлэгдэж байгаагаа тодорхой ойлгож заримдаа түүндээ баярлан заримдаа түүнээс айж байлаа. Гэвч тэр сэтгэлийг холдуулах чадал над байсангүй. Би энэ үед дөржиг мартчихсан биш, түүний тухай түүнтэй анх сууж байсан сайхан өдрүүдийн тухай бодсон. Ялангуяа чулууны тухай бодол минь ямар нэгэн төр цагийн сонирхол биш. Харин хайр сэтгэлийн шинхэн төрөл гэдгээ ойлгохдоосм дөржийн тухай бодлоор хүчлэн барихыг оролдсон. Хурал дусаад сумын сайн дурын уран сайхнчны тоглолт болоход чулуунтай уулзгыг тэмүүлэн сэтгэлээ хүчлэн жирсээр байранд таарсан. Энэ сэтгэл минь уянгын дөвн гэж хэдийг хагас холгоор дулаад ямар дуу дуулснаа эргэж бодолцсон чулууны замдаа дуулсан дуу байлаа. Толны өмнө очиж шанхаа санаад гизэгний сүлжээгээ солроолов. Миний гизэг бариундаа хордгийг сая л мэдлээ. Үүд нэгдэж чулуун инээмсэглсээр орж ирэхэд би хийх хичгээд цодох гэж ойртож байгаа ээжийн хараад арай л цохоод авахгүй болов гэж хордох айх хосолсон хоёртмын сэтгэл давтагдсан хүүхэжиг байлаа. Чи тоглол үзэхгүй яагав? Ингээд солон сандал авч өмнөөс минь харцсуу. Би хариу дуугарсангүй. Энэ чулуун намайг байн байн анжиглан байснаа тамхиа гаргаж цугаад. Татаж болох уу? Гэлээ. Би зөвхөн толгоогоо тохиж зөвшөөрлөөг. Удтал дуугүй сошиотал чулуун басж дэргэд минь зэрэгцэн орон дээр суулаа. Би доош харан хөдлөлгүй сууж байтал чулууны гар араар минь бүслэн тэрж алгуураар бүлээхэн хазар нь миний хазарт наалдав. Би зайл цоох гэж оролдсон боловч ямар нэгэн хүчинд байрагдан хөдөлж чадсангүй.
Жолооны сулгаар миний ногоон хазар төрж эргүүлэн зөөлхөн татхад дөрвөн нүд тулгарав. Аяархан бүхийж уруулн миний уруулыг хуман авлаа. Миний гар түүний шилэнд үрсэн байлаа. Үнсээ дөнгөрсөн хон болохгүй гэж шивнэ хэлсэн боловч үгний минь ихэнх нь сэтгэл үлдсэн болохоор чулуун сонссонгүй. Дахин үнсэв. Намайг зэмлэж байна уу? Мэдхгүй. Их баярлаа. За, сайхан унтаарай. Ингээд чулуун босох гэснээ болоод халааснасаа тамхи гаргаж аваахад догдолсон сэтгэлдээ гар нь үл мэдэг чижирч байлаа. Утага хамрамаараа алгуурхан гаргах зур том нүдэ цавчлан ажиглаж байсна гинэд. Чи нөхөртөө юу? Гэж ихтэйхэн нам боловч тодасав. Ийм үед эмэгтэйчүүдэд энэ асуудал шиг хэцүү зүйл байдгүй бөгөөд барагтайл бол тийм ээ би нөхөртэй гэдэг хариу гаргадгүй гэж эрэгтэйчүүд ярилцсан нэлдэж байхыг би олонтаа сонссон билээ. Харин би нуугаагүй. Над руу ширтсэн хоёр нүдийг харсан хүн хэн боловч ходол хэлж чадахгүй байсан. Гэхдээ би тийм ээ би нөхөртэй гэж чанх хэлсэн гэж худлаа хэлэхгүй зөвхөн тийм ингээд толгоогоо төглөө. Чулууны царай экшин зөр ховорч хараага эргүүлэн доош харцсуу. Үргэлжлэн хөдөлж байгаа хилэндээ түлхэгдэн завж нь байн байн төмбөлсөж байсна. Ирс хөдлөн босож шууд хаалга руу явхад нь чулуун ингэж би дуудав. Хаалганы бариулаас барьж хагас иргэн зогсноо гинэт эргэж ухасхийн гарч бодлоо. Зөөлөн өдн дэрэн дээр нүрээ тавьж байгаад би дураараа ойлов. Иш дөрч мэн. Чи намайг ширээн дээр байдаг шаазан хүүхэн шиг үздэггүй. Харин Янага Амарга гэж үзээд ярьж инээж баясаж байдаг бол хаг цохоод авдагч болоос. Ингээд ашгараад амьсгалах агаар олдохгүй болсон жижигхэн өрөөнөөс бачимдэн гүн гарлаа. Гэгээвчний гэрэл зогсож байгаа хүний дүрс сүтгэнэн байгаа нь чулуун ажээ. Хоёр өдрийн дараа замын машинаар аймаг руу гараад явж байхдаа очныглийн зүг байн байн харж нүдэнд минь нолимс уралдан хоолоод минь бүүн хар юм зангиран байлаа.